За зарим хүмүүс үзэгчтэй өнөөдөр мэндийг та бүхэндээ хүргэе. За манай Free Podcast-ийн зүгээс цахим сурах төрийн бас байгууллагатай хамтарч яж байгаа. Дугаар маань ер нь Монгол соёл, Монгол ах уу, нүүдлийн соёлтой холбоотой одоо цуурлын маань ээлж нэгэн дугаар, сонирхолтой дугаар эхлэхэд ийхүү бэлэн боллоо. За өнөөдөр бид нэр ширгэлэх ясны талаар ярина. За цахим сурах төрийн бас байгууллагын зүгээс яг энэ тал дээр бүр бодит тохиолдлууд, зур судалгааны ажлууд нэлээ хийсэн байдаг. Тэгэхээр тэр талаараа бас нэлээ хөндөж ярих бах. Тэгээ юуны өмнө яг надтай тохиолдсон жишээлтэй. Би бол өөрөө жоохон тийм прагматик хүмүүстэй нэг юм. Нэг болон ингээд нэг бүлэг дом шиг юм яриад эхлэхээр би тэгээд ингээд төлөв юм бахгүй. А тэгээд яг охноо бол ингээд уйлаад бидрэнг амралтын газар яг найзтайгаас амарч таарсан. Тэгээд орой уйлахт нь бол манаа нөгөө хамт явж исэн хүмүүс манд л манаа нөгөө жамуух болон жамуухын ихнэр л дээ. Манаа одоо подкаст бас судалдаг. Та ширгэлээч ээ гэдэг. Би болохоор хөтэй ширгэлээд одоо зүгээр болдөг юм бахтай гэдгсэн. Тэгээд яг тэн дээр болоод ингээд манай их цэцэг маань ширгэлээд тэгээд ер нь хүүхд байна охин маань уйлсан уйлаха болсон байдгийг. Тэгэхээр би тэрийг бас хараад бас юмыг бас ингээд нөгөө шинжилгээ ухаанд тайлбарлааг болвол тэр буруу гэсэн тийм юм бас байж болох юм байна. Цаана бас учир байдаг юм байна. За тэгэхээр энэ ширгэлэх ясны талаар ярьж эхлэе. Ер нь одоо манай монголчууд энэ тэгэхэр түүх юм л түүхсэн зүйл байдаг юм болов. Ханаас хизэнээс эхэлж юу хүүхдүүдийг ганц хүүхдүүдийг биш бас том хүнийг бас ширгэлээд байгаа шүү дээ. Тэг. Тэгэхээр энэ одоо соёл зан үйл ер нь хизэнээс эхэлвэ. Хүүхэд ширгэлэх зан бол түрүүн таныг яг өөр тохиолдсон явдлаа ярихад би бас яг ярмаар байна. Би яг хүүгээ төрүүлчээд би ч угн өөрөө яг энийг содтолдог хүн шүү дээ. Мэдээд байгаа байхгүй зүгээр болдог гэдэгтэй гэ мэдээд байгаа юм. Хүүхд маань нэг орой бүр ингээд бүр ингээ яацсан гэмээр бүр час час игээл айгүй уйлаад тэгээ бид нар тэр өдөр нь айлсч явбал гэрте ирсэн л дээ. Тэгээд өвөөгийн дэ байсан учраас манай өвөө юм өө наатай ч ирсэн ширгэлээ болохгүй. Тэгээ би чин өөрөө өгн минь содтолдог хүн шүү дээ. Мэдээд байгаа хэрнээ бүр ингээ ширгэлэхгүй имлэг авч явахгүй. Тэгээ имлэгт очиад үзүүлсэн чи юм чин үзчихэд зүгээр л байんだ зүгээр энэ одоо ширгэлж мэрглээд үзэхгүй юу та гэдэг байгаа байхгүй тэгэх нөө хастаа нэрээ сони юм хастаа хүүхэд зүгээр ээжэж ингэж уйлна гэж юу аах вэ гэвэл яг гэртээ ирж харахгүй ихэн дүр ингэж уйлаад ахаар хүүгээ өвөө маань туглах хайлуулаа ширгэлж гүсэн тэгсэн чинь л бүр ингэж өвөргөс авцсан гэдэг шиг ингэж амар чаглажсэн хүүхэд чинь нам болоод ингэж бүх бат унтаал тэгээ би яг тэр үед яг тань шиг яг тэгж бодчихвэ бид нар ингэ хичнээн ингэж шинжлэх ухааныг батлаагүй юм чинь баталгаагүй гэж боддог байсан чи би өөрөө судалдаг хэрнээ бас уг нь бол тийм дээ гэж боддог хэрнээ эргэлзээд явж байсан тэр үедээс сони юм аа гэд айгүй их гайхажсэн. Тэгээд энэ ширгэний талаар бол манай цахим сургуулийнхан бас нэлээн хөөцөлдөж бас судалсан л та баруун аймгаар, зүүн аймгаар, төв халахаар, говийн аймгуудаар, тий, баюулгийн туваачуудаар, ховтын туваачуудаар гэл маш их юм явж судалгаа хийсэн. Тэгэд би эндээс юу гэж ойлгосон гэв. Ер нь маш ширгийг монголчууд ер нь хүүхдэд хийж байгаа ямар одоо зан үйл вэ? Хамгийн өргөн дэлгэр, хамгийн орчин үед одоо ингээд өвлөгдөд хүрээд уламжлагдаад хүрээд ирсэн ийм одоо зан үйл юм байна гэж бол бодож байна. Тэгэд энэ хүүхэд хэргэлдэг зан үйл хизэнээс байсныг бас хэлэхэд хэцүүлтэй. Ялангуяа энэ бөөгийн зан үйл дотор ч гэж одоо хүүхдэд ч бай, том хүнд ч байрсан аливаа муу муухай зүйлийг зайлуулах юм зан үйлүүд маш их байдаг. Бурхны шашинд ч гэл байдаг. За тэр 13 дугаар зууны үеийн тэр Марко Пологийн тэмдэглэлд хүртэл байж байгаа. Одоо ямар нэгэн үхэрийн одоо зүйл болсон ч юм уу, тий, оршуулгын зан үйлд оролцоод ирсэн ч юм уу, одоо тухайн хүүхэд төсөвтсөн ч юм уу, тэр үед одоо яаж галаар хариулдгуу, яаж хэрэгэлдэг тухайс бичиж үлдээсэн байдаг. Тэр маш эртний уламжлалтай. Тэгээ яалтчгүй одоо ингээд хүн итгэхгүй байсан ч гэсэн ингээд амьдрал дээр нөлөөлөд өгдөг учраас ингээд бид нэр мартаж чадахгүй уламжлаад ингээд одоо хүртэл аваад ирсэн л юм байна л байх, тий. Прагматик яг ингээд амьдрал дээр байж байгаа учраас. Тэгээ би энэ талаар нэг мандаг судлаач хүнээс асууж байсан. Ер нь яагаад хүүхдгийг ширгэлдэг юм бэ? Бид нар яагаад ингээд бусад оо зан үйлүүдийг мартаад байна шүү дээ, тий? Ингээд соёлоо мартаад байгаа юм. Ширгэлэх зан үйлийг марталгүй ингээд залуучууд тэгээд аваад ирвэ гэж тэгж асуулаа. Ер нь бол тухайн хүн шинжлэх ухаан гэдэг бид нар яг ингээд анагаах юм уу, байгалийн шинжлэх ухаан л гэж ойлгодог. Батлагдсан томьёолтой юмнуудыг ойлгодог. Гэтэл шинжлэх ухаан өөрөө хөгжөлтөө энэ одоо эцсийн байдлаар шинжлэх ухаан гэдэг юм чинь бүрэн одоо гүйцэд хөгжсөн юм бишээ. Бүх юмнуудыг танин мэдэж дүнгиж одоо хүлт орж байгаа хөгжгөл ингэж хөгжиж эхэлж байгаа. Яо яванда хизээ нэгэн цагт энэ зүйлүүдийн одоо утга учирыг тайлж чаднаа гэж одоо итгэдэг гэж. Тэгэхээр
Яг түүнтэй адилхан. Бид нэр яг хүүхэд ширгэлж байгаа зам үлдэг яг ийм тийм гэл яг яагаад ингэж юм бол гэдгийг тайлцдаггүй байгаа ч гэсэн хизээ нэгэн цагт нь бол тайлагдаж тайлбарлагдах бүрэн боломжтой юм байна гэж бодож байгаа. Тэгээд тэр хүүхдийн ширгэж байгаа дээ гэжтэй галаар ширгэлж байгаа тийм ээ. Гал дээр ингээл одоо утаа маяг гаргаж ширгэлж юм. Пас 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 илгэж дуу гаргаж ширгэлж юм. Усан дээр ингэж цочил гал нэмж одоо ингэж ус ширгэж дуугаргаж ширгэлж юм. Ширг гэдэг нэр бол өөрөө ерөөсөө ширгэж байгаа гэдэг санаа шүү дээ. Усыг ширгэх, муу муухай зүйлийг ширгэж алга болгох гэдгийн одоо язгуур нь ширг гэдэг үг явж байгаа байхгүй. Ширгэ. Тэгээд энийг одоо яг тэр язгуураар нь ингэж уламжлаад бид нэр аваад ирцэн. Тэгээ хамгийн прагматик чанар нь бол ерөөсөө хүүхдийг дуугаар чимээгэр чимээт зам уу ширг гэдэг бол өөрө чимээтэй зам уу пас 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 гэж дуугаар нь одоо шогшоолгон энэ төр бүрээдүүд бол айгүй гоё хэлнэ гэж усыг шошоолгож өгдөг ширгэлдэг гэдэг. Тэгээ тийм дуугаар нь гал пис пас хийж дуугаар нь тухлаг одоо ус руу хийж дуугаар нь ер нь бол хамгийн гол ширгийн гол зам уу бол ерөөсө дуугаар гаргаж чимээ гаргаж тухайн хүүхдийг тайвшруулж байна. Одоо энэ орчин үеийн ангаахын шинжлэх ухаанд ч юм хүүхдийг одоо ингээд орой үдэш бас нэг тогтсон цагт уйлаад байдаг тэр одоо хам шинжиг колик синдром буюу одоо бид нар хүүхдийн колик одоо хам шинжиг гэж яриад байна. Тэгээд тэр коликтай хүүхдийг яадаг вэ гэхээр гэцээг нь мэдээж нүүн хий дүүрсэн байгаа. Гэцэнд нь хий дүүрсэн өвдөд уйлж байгаа учраас дулаалах ёстой, гэцээг нь баадагнах ёстой. Тэгээд одоо ус гоож болж, карантины ус гоож болж тайвшруулдаг ч юм уу, машин давж явдаг ч юм уу, тоос сорогч ажилуулдаг ч юм уу, тийм ээ. Ингиж дуугаар имчилүүлээд байгаа байхгүй имчилээд байна. Тэр нейро сайенс яваад. А гэтэл монголчууд болохоор тэрийг яг ингэсэн байх гэдэг зүйлийг нь ярахаас илүүтэй хамгийн ингийн гард орох аргаараа имчилж байгаа тал учраас шүү дээ. Тэгээд тэр одоо гал дээгүр хүүхдийг ширгэлнэ гэдэг бол за тухайн хүүхдийн гэцэн дүүрсэн байлаа гэхэд нэгэн халуун галын элчинд тухайн хүүхдийг эргүүлж байгаа учраас тэр гэцнээ дүүрэнгийг нь гаргана хөхт аавгаар боо тийм ээ. Тэгээд ер нь бол ширэг бол заавал галтай хийгдэж байгаа шүү дээ. Галтай хийгдэж байгаа ширэг. Гал ус хоёрыг л харшуулж хийж байгаа юм ширэг ба. Тэгээд энийг одоо манай монголчууд нөгөө арга бэлэгч гэж ярьдаг тийм ээ. Эсэргэжэн хосмолжимч гэж ярьдаг ингээ янз янз гэж. Монгол соёл бол өөрөө ерөөсөл нэг сайн муугийн гал усны тий эрг сүргийн ерөөсөө бүх зүйлийг тэнцвэр бурхан чөтгөр ээж гэдэг юм уу тэрнээс тий тэрнээс одоо юу гэдгийг зөвхөн бурхан сайн чөтгөр юм уу гэдэг юм уу одоо гал сайн ус муу гэдэг огт ойлголт авахгүй сайн муугийн тэнцвэрийг нийлүүлжээч тэрэн дундаас ингээд энэ орчлон ертөнцийн тогтж байгаа энэ хүний амьдрал тогтж байгаа муу муухай зүйл сайн сайхан зүйлтэй сүлэлдэж арга билэг болж ээж энэ амьдрал бий болж байгаа гэдэг ийм одоо ойлголттой оюун санааны ийм өндөр сэтгэлгээтэй хүмүүс. Тэгээ яг тэр соёлын хүүхдийн ширэг дээр хэвээр явж гин гэсэн үг. За, ширгэлэх янз бүрийн арга байгаад багш байна. За, лаагаар ширгэлж байна. Энэ бүхэн бол яг нутгийн нутгийнхаа зан үйлтэй холбоотой юм уу эсвэл арай өөр өөр байна уу? Хүүхдийн ширэг бол нэг их тийм нутгийн ялгаа бол нэг байхгүй. Одоо зарим нутгийнхан лаагаарч ширгэлэн, давсаарч ширгэлэн, усаарч ширгэлэн ер нь бол нутдаг нутагт нийтлэг тархсан тиймэрхүү ширэг. А нэг ялгаатай жоохтой одоо эртний хэв шинжээ хадгалсан гэй та. Одоо нэлээд эртний хэв шинжээ хадгалсан ширэг бол одоо тэр баян үлгийн уран хаачуудын дунд, туваачуудын дунд, за зарим нэг баян төгсатны одоо овгийн хэмжээнд хадгалагдчихжээ. Тэр нь яадгүй гэхээр одоо жишээлбэл туваачууд чинь заавал байгалийн юм гоо ширэгний чулуу, хавтгаач чулуу гаргаж ирнэ. Хавтгаач чулуун дээрээ цог тавина. Цогн дээрээ жоохон давс арц хаяад тэгээ хүүхдийн дөрөв мөчийн толгойг нь тойруулж ингээд ширэг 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 ширгэлнэ. Тэгээ тэр ялангуяа баруун монголчуудын хүүхдийн ширэг бол нэг их тийм одоо юу гэдэг юм хар нохооноос айваа, шар нохооноос айваа, хөөтө тогооноос айваа, хүстө тохомноос айваа, надаас айваа, нахцаас айваач гэдэг юм ингээд олон юм хилээд байхгүй л дээ. Тэгээ зөвөрөө ширэг ширэг одоо юунаас айсан болгоно гаргаа гэж хэлвэл хэлээл. Тэгээ сарг сарг энтэр гэх тугаачуд бол тэг ширгэлдэг. За арай эртний хувилбар болов уу гэж бид нэр таамаглаад та тэр чулуутай холбоотой одоо тэр хүүхт мөхтэй чинь чулуун дээр завсаа шинтер ширгэлдэг гэх тийм нарийн зам болоод нь хадгалагдчихжээ. За баядуудын тухайд юу гэдэг хүүхтэй ширгэлдэгтэй заавар толгой дээр нь одоо хар даав нөмөрөгдөг ч юм уу тийм ээ. Одоо тэр яг хуу прагматик чандраа нь бол даавс маавс үсрэхээс сэргийлж байгаа юм л та. Ярил маш эртний тийм одоо уламжлал нь байж болохоор тийм одоо зан үйлүүд байна. Тэрнээс нутг нутгт бол айлхан л тугалгаа хайлуулна, айлхан л төмөр улаасган, айлхан ла яг улаа хайлуулах бол сүулдэ яг туглах төмөрнөөс одоо арай орчин үеичсэн хэрэглээнд ойрхон болгосон ийм хэлбэр нэж. Тэгэл тэр чинь усаар ширгэлэх ширгээ хүртэл одоо ингээд гэрээхэн босгоны шороноос аваад тулганыхаа дөрүүн булангаас аваад тий орны толгой молгоноос шороо мороо үнс хийгээл. Тэгээд дэр бол яг ха бүгдээрээ ямар нэгэн бэлэгдэлт зүйлүүдэг оруулж байгаа. За одоо хүн үүдийн тухайн айл руу орлоо гэхэд
тэр гэрийн босгоны одоо бэлэгдэл бол ерөөсөө гаднаас орж ирж байгаа муу муха зүйлийг хамгаалж үлдэх зорилготой юм бэлэгдэлтэй шүү дээ гэрийн босго. Тийм учраас хүний хөлөөр дайжиж орж ирсэн юм муу муха зүйлийг авч усан чингээгээд адилхан муу зүйлийг өөр рүү ус руу дуудаж юм гэдэг юм санаа. Ер нь монголчууд усыг бол хүүхдийн сүнс дуудахад ч гэсэн тэгж хэрэглэдэг. Ус нь устай айган дээр одоо улаан зүүхтэс хийдэг юм уу те. Хүний сүнсийг дуудана. Тэгээд тэр зүүнний үзүүр дээр оч гялалцах юм бол сүнс нь нэрлээ гэж үздэг ч гэдэг. Бөөгийн зан уулууд. Тэгж усаар альва сүргийгч дуудана, эргийгч дуудана. Тэг усан дээр дуудаж ирүүлснэгэ цог юм уу гал давс хийгээд тээшэж ингээд ариутгах ч байгаа юм уу. Гал бол өөрөө ерөөс ариутгах тийм шинжтэй. Учираас тэгээ ариутгаад усыг ширгээгээд ингээд хүүхдээ муу муха зүйлийг зайлууллаа гэ гаргаад муу зүгрөө ч юм уу буруу зүгрөө асгадаг. Ерөнхийн утга нь юм. А зарим газар бол одоо зөвхөн хүүхдээ ширгэлэхгүй шүү дээ. Одоо нөгөө том хүнийг ч гэсэн айсан цоцсон үед нь бас ширгэлнэ. Одоо ямар нэгэн бузартсан байна энтер гэж тайлал тэрийгээ бас ширгэлнэ. Шүн нойроо зүрд нойрыг өгөөдөх тийм ээ. За ялангуяа дотны хүний алдсны дараа ойр орох нь зүудлэх ч юм уу. Одоо янз бүрийн хий юм харах ч юм уу. Тийм тохиолдлуудад бас энэ ширгийг хийдэг. Тэгэхээр ширг гэдэг бол ерөөсөө хүний айдсан дээр хийж байгаа тийм зүйлийг ширг гэж ойлгож байна. За би бас сонсч байсан. Ширг буруу хийх, ширг төөрөх гэж бас яриад байгаа юм тийм. Энэ тохиолдол нь хизээ болд юм ба. За яг судалгааны ажиллаар болоод явж ирсэн. Тэгэхээр би одоо нэг осондоо цахим сурвалж төрийн бас байгуулгын яг энэ ширгтэй холбоотой судалгааны аяны богцыг жоохон онгчмоор байна л да. Тэгэхээр энтэй холбоотой болсон янз бүрийн тохиолдол бас сонирн байж магадгүй. Яг бодит тохиолдол тийм ээ. Яг нь ширэг төөрн гэдэг маань одоо нэг ширгийг олон олон хийгээд юм уу те. Ширэг бол хэвээр одоо хамгийн яг үнэн гарч ирдэг зүйл واخхой. Яг юунаас айсан байна тэр лаа хайлуулгад, тоглог хайлуулгад яг хэвээр яг гарч ирдэг. Тэг тэр айгүй сонирн тэрийг одоо бас тайлбарлахад хэцүү юм л да. Тэгээд олон дахин ширглээд байх юм бол ширэг өөрөө төөрчдөг. Тухайн хүүхэд одоо өдөр нь харсан сонио хач юмыг нь гаргаж ирдэг. Айцсан байсан зүйлийг нь гаргаж ирээ. Дараа нь одоо юу гэдгийг те хараагүй хүнийг нь гаргаж ирдэг гэдэг. Айгүй олон юм зэрэг төөрдөг. Тэгээд тэр ширгийг ширгэлчээ дараас нь тайлна гэдэг бас их чухал юм байна. Одоо за ялангуяа монголчуудын хамгийн их мэддэг юм нь туглаг хайлуулах, лаа хайлуулах юм шүү дээ, тийм ээ. Их сонирхолтой дээрэс нь хайлуулаад нэг дүрс гараад ирнэ. Дүрсээ юу юм болоо гэж зарим бүр ингэ шууд дүрс нь гараад ирэн зарим нь болохоор ингээд яг юу нь мэддэггүй. Тэгээ тэрийг ч нэг одоо лааны гэрэлд сүудрийг нь харж ширгээ тайлдаг байхгүй. Тэгээ заримыг нь нөлөө хүмүүс яг мэдхгүй болохоор юм нэг бодлаа юм байна. Ингээ хайчаад идэг тохиолдол ах шүү. Тэгээ бид нар нэрээ нэг сонин тохиолдол ярахад яг ширгийн хүүхдийн одоо ширглэх талаар зураг авалт хийгээд хинтэд явжсэн. Хинтийн дархан суманд явтлуудаа. Тэнд одоо яг ингээ хүүхдийг айгүй одоо ширгэлдэг тийм одоо 18-тай таринтай тийм тугалгаар ширгэлдэг том хүмүүсийг ч гэсэн ширгэлдэг гэдэг нэг тийм хүн дээр өвлө уламжлагч төр бид нар очиж зураг авалт хийгээд. Тэгээ нэг айлын охин авчираад уугаас өйлээд байгаа юм хүүхдгээд ширгэлүүлсэн чинь яг ингээ тугалгаа хайлуулаад гаргаад ирсэн чи яг манаа нөгөө камерны хөл. Бүр яг дүрээрээ гарч ирсэн. Бид нар бүгдээрээ бүр гайхаад тэр хүүхэд бол тэр камерны хөлнөөс айцсан байгаа байхгүй бид нар үзе хараагүй камер маамир зоогоол ингээл ийм том хөл гурлаж хөлмөл тавиал те аяйгуу сонь тийм тохиолдлууд аяйгуу хөөдөг байхгүй за тэгээд бас нэг лааны шиг тугла ширгч гэсэн яг адилхан туглахтай адилхан яг ингээл гараад ирнэ тэгээд тэрийг чинь одоо тайлбарлахад хэцүүлдэ яагаад энэ ингээл гараад ирж байгаа юм гэж тайлбарлахад эн чинь ингээл бид нар нэг дүрсийг хараад зарим хүмүүс тэгэж боддог байхгүй за ингээл бэж болох дүрсүүд ингээл хайж олоол гэл тэр юм байна да гэл ингээл таамаглан хайчдаг гэж бодоод дэггүй байхгүй юу гэтэл яг гарч ирдэг. Тэгэд манай бас нэг байгууллагын манай цахим суургын бас нэг ах хүүхдээ нэг орой зугаалганд явж аваад хуйлаад ахаар ширгэлсэн гэж байгаа байхгүй. Тэгсэн чинь ингээл нөгөө лаага ширгэлсэн чинь ингээл бүнтгөр ингээд нэг юм урт юм юм гараад ирсэн. Тэг юу юм болдог гэсэн чинь эхнэрэн совдон зүлддэг гэсэн чинь байхгүй. Яг совдон зүлд гараад ирсэн. Тэгээ бид нар бас тийм тохиолдод айгүй их тохиолддтой шүү дээ. Ер нь зураг авалтаар явж байхад ямар сони юм бэ? Нэрээ яагаад ийм юм болоо? Ингээ тайлбарлаж чадахгүй өөрснөө хүртэл гайхдаг. Хичнээн яг тийм тохиолдлуудыг нүдээр үзээд хараад хүмүүсээ сонсоод зураг хүргээ наваад явсан гэсэн ингээ гайхшрал дуустдаггүй юмнууд айгүй их. Манай цахим суургын богцонд бол баг авсан дүрснээсээ илүү тэрийг гайхширсан тийм тохиолдлууд айгүй их. Манай зураглаач, найруулагч одоо тий тэр жолооч, молооч бид нар өөрснөө бүр үг хэлэх үггүй болоод ингээ хангаагаад гайхчихсан.
Тэгээ манай тэр хүүхэн ширгэлэх одоо тэр жижигэн танин мэдхүн контент дээр хийсэн юу байгаа шүү. Хүүхэд нь ингээл амар ойрлол, уйлал, тэгэл ээж нь ширгэлээ ширгээ гаргаж хараал, тэгээ ороод ирсэн хүүхэд нь тэгээр нүүлс нь уйлж агаал, нам болоод унтаад өгсөн тийм тохиол. Яг тэр тохиолдлуудыг нь бичиж авсан. Аяггүй байдаг. Тэр хүүхдийн ширэг бол тайлбарлахад хэцүүч гисэн. Энийг бол бид нэр яг тэр бөөгийн одоо талаас нь ч юм уу мөргөлийн талаас ч юм уу одоо бурхны шашин ч гэсэн хүүхэд ширгэлнэ гэдэг талаар ярьдаг штэ тийм ээ. Тэрийг зөвөлдөг. За сүбширлийн талаас, сэтгэл өнөмжлийн талаас энийг одоо ингэж хэлхээс өөр арга байхгүй. Одоо батлахад хэцүү юм л да. Гэхдээ сүүлийн үеийн шинжлэх ухаан бол миний төрөөний ярьдаг тэр колик синдромаас үүдэлтэй ч юм уу одоо тэр дуу одоо аялгуугаар хүүхдийг имчлэх ч юм уу тий. За тэр зүйл рүү их орж ирж байна. Тэгээд энэ хүүхдийн ширгийг судлаад манайхан бас нэлээд шинжлэх ухаантай холбож судлая гэдээ нэлээд судалгаа хийж үзсэн л дээ. Тэгээд энийг яасан гэхээр ер нь бол дорны ангаах ухаан, европын ангаах ухаан хөгжөлтөө дорны ангаах ухаан бол хүний сэтгэлийг нэмчлэх талаас нь түлхүү одоо ингэж аль альнаар нь барьж хөгжсөн байна. А гэтэл европын шинжлэх ухаан болохоор хүний сэтгэлийн амьтан сэтгэлээр нь нэмчлэх гэдэг зүйлийг мартаад хаяад зөвхөн одоо энэ практик аргаар нь ингэж хөгжиж эхэлсэн. Одоо яаж энэ ангаахын шинжлэх ухаанд юу маш хүчтэй гарч ирж байгаа вэ гэхээр тэр нейро сайенс гэдэг юмроо оруулаад байгаа хгүй. Хүний тэр сэтгэл хөдлөл, тарих судлал, тэ. Хүний одоо энэ сэтгэл хөдлөлийг удирддаг хамгийн гол хэсэг чинь хүний одоо энэ зулаа тарих орчинд байдаг гэж үзэж байна. Тэгээ энэтэй холбоотой судалгаанууд. Тэгээд энэ хүүхэд хэргэлдэг тухай, хүүхдийг уйддаг тухай, хүүхдийн одоо сүнсийг дууддаг тухай нь Европын яг энэ ангаах ухааны эрдэмтэд маш их сонирхол судалж байгаа хгүй. Манай энэ Монголын энэ эрдэмтэн одоо эмчнэрч гэсэн маш их сонирхож байгаа. Тэгээд ерөөсөө л энэ уламжлалт ангаах, Европын ангаах хоёр уул зүрийн цэг нэг эцйн дүндээ очиад хүнийг л ангаах. Уул зүрийн цэг нэг учраас ямар нэгэн байдлаар огтлцож л таарна. Тэгээд ер нь сүүлийн үед нь монголчуудын хүүхдийг эдгэж байгаа энэ одоо уламжлалт арга ухаанлуу Европын шинжлэх ухаан ангаах ухаан маш хүчтэй орж ирж байгаа. Гэхдээ тэрийг тайлбарлах явц нь одоо сэтгэл судлал, сэтгэл одоо зөв тийм ээ. За дээрэс нь одоо энэ нейро сайенс одоо энэ тарих мэдрэл судлал энтэр гэдэг чиглэл рүү илүү төлхөө орж ирж байгаа. Хүүхдийн ширгийг зөвхөн монголчууд хийдэггүй юм байна. Ерөөсөн монголчууд л ганцхан хүүхдийн ширгийг гэж ойлгоод байдаг үгүй. Эртний грекүүдийн дунд тэр апотропин шид гэдэг нэртэй бүр байж байна. Тэр нь одоо яг хүүхдийг яг ширгэлдэг нэг юм жирэмсэн ихийн одоо хэлбэртэй ийм амтны дүрстэй савнд ус хийгээд тэгээ тухайн хүүхэд өвчин зовлоо ороогод юм аль эсвэл уйлаад ахаа мэл тэгээ тэр тухайн усаар ариулдаг. За хоёр гал түүдэг асаага дундуур нь одоо гаргадаг юм. Тэр одоо тэгээ дуу муу гаргаж бас яг усаар яг ингэ ширгэлдэхтэй адилхан давс гал гал давс хоёроор бас хүүхдийг ширгэлээд байгаа хөөх. Зөвхөн монголчууд биш энэ тэр эртний кенчүүдийн дунд энэ индонезчүүдийн дунд тайландчүүдийн дунд за тэгээд энэ индианы маш олон овгуудын дунд тэгээ маш их энэ зам бол яг адилхан ширгэлтэй адилхан зам бол а яг хэлбэр нь жоохон өөр ийж болно. Гол утга нь бол яг адилхан зам болоод маш их байна. Тэгээ тэрэндээгээ бүр ингээд хөөхөн одоо бид нар одоо хүүхдийн ширэг гэж нэрлэж байгаатай адилхан апотропи чид ч юм уу тийм ээ. Одоо одоо protection magic гэдэг юм ингээд янз янзаар нэрлээ тэр зам үлүүдээ хийж байна. Одоо хүртэл тэрийгээ хийдэг. Тэр бид нар ч одоо ерөөс ингээд манай монголчуудын хуучин тагаа зууралцсан тийм ээ. Өстө юм сонир мухар сүсэг мөсөг гэж хараад идэг болохоос дэлхийн нийт тийм байхгүй юу? Дэлхийн нийт тийм. Тэгээ тэр аргуудыг нь судлаад орчин үеийн ангаах ухаан, орчин үеийн шинжлэх ухаантай холбож ингээд нээлтүүдийг айгүй хийх гээд оролдоод байна гэдэг. Эе над дээр бас нэг тохиолдсон манай яг том хүү хоёр та байхад бас яг лаага ширгэлж байсан. Тэгэхэд яг нөгөө бид нар бүгд тэ харж байгаа яг хараад байсан чинь нэг юм завлаа суудсан юм шиг хүний дүрс гараад ирэхгүй юу. Тэгэхээр гайхах нь чи юу лээ яалаа яалаа гэсэн чи яг тэр өдрийнхэн үдээс өмнө имэн ном уншуулахдаа ав авсан юм байна. Тэгээд нөгөө ламдар очиход яг нөгөө урд нь сууж байгаа нөгөө хоод ургаад ном уншиж. Тэгтээ яг ингээд гашаад хараад исэн нэгэн хонхот уурууд нөхөхийг хараад царайг нь хараад ингээл гайхаад байж тэгэн удааг тэндээсээ бас жоохон айцсан байгаа байхгүй мэдгүй болоод гэсэн бохолта тэгээд яг тэр дүүсэн л гараад ирж байгаа юм ба тэгээл ингээл бодоод үзэхэд бол энэ бол за энэ нэг мохос юм дөө гэд падгээ тийш нь тавьчихаар юм бас биш байгаа даа харагдаж байгаа юм л та одоо аяны богцыг дахиад жоох ухмаар байна цахим суур төрөн бас байгуулга энэ за хинтид тийм болж надад энэ баруун аймгийнх их санагдана ялангуяа нуран хай зүгэ тэгээ баян үлхий зүгээр үрэн хачууд заавтай. За ялангуяа энэ туваа нар бас тэдний ширгэлэг. Тэн дээр янз бүрийн тохиолдсон яг бодит тохиолдлууд юм байна. Байна. Ер нь бол хүүхэд ширгэлэг зам бол чи өөрөө яг ингээд нүдэн дээр үрд үнэн харагдчихэд байгаа учраас тун сонирхолтой юм байлаа.
Тэгээ бид нар яг Баян Улгийн Буянд суманд нэг уранхай нэг юм бинэд Хотын Буянд уу? Үгүй Баян Баян Улгийн Улгийн Буянд. Баян Улгийн Буяндд уранхайчууд байна. Тэгээ тэнд очсон зураг авалт хийгээл бас яг бүхдийн ширэг мэрэгээ судлаад үлгийн мүлгийн судлаад бид нар ч яг ингээл түмэн жумын юм асуугаал нэс хүний хэл ам сугалч гал явж идэмч. Тэгээ хүүхдийг ширэглүүлээд тэгээд жоохон ялгаатай яг хөө ширэгний ялгаа ярэ гэх юм бол жоохон ялгаатай юм нь тэр уранхаа тувачуудын нь чулуун дээгүүр ширэглэж байна. Уранхаачууд болохоор шууд ингээл зуухан дээр ингээл арц гаргаал арцаа асаал энэ чинь арц ганг гэдэг бол өөр оо ариун оо ургамал гэж ярьдаг аахгүй тий ер нь бол тийч ярьдаг шүү дээ. Маш ариутгах шинттэй оо ийм ургамал учраас баруун зүгийн хүн бол яг түлхүү тэр арц гангийг түлхүү хэрэглэнэ. А төв халах руу ороод юм уу ингээд бюродуудын дунд ч юм уу ингээд зөв монголчуудын дунд ороод ирэхээр нэг тийм хүүхдийн ширгэндээ арц ганг нэг их хэрэглээд байхгүй. Тэгээ баруун монголчуудын дунд яг тийм арцтай ширгийг түлхүү хийдэг гангтай хөвсгөлчүүдийн хөвсгөлийнхний дунд гангтай ширгийг түлхүү болдог ч юм уу. Ургамлын зүйлээ гэл хөдөлгөө харуулдаг. Дээд тэр уранхай ангун бол ерөөс ингээд шууд зуухан дээрээ ингээд арц асгаал ингээд нөгөө арцныхаа дээгүүр хүүхдээ ингээд нүүр мөцгөө эргүүлнэ. Ингээд хүүхдтэй ямар ч хоц юмсгүй бүх хувцсыг нь тайлаад нүцгэн ингэ ширгэлнэ. Гэтэл бид нар ч нь болохоор хүүхдээ ингээл гүүж явангууд чинь шууд хав гэж өргөж аваад ингээл ширгэлээ л эргүүлээл тэ. Ингээ өргөчдөг бол тэднийхэн бол заавал хүүхдээ нүцгэн ихээс төрсөн биеэр нь байлгаж ич тэр хүүхдийн хүүхдэд наалцсан муу муха зүйлийг зайлуулж байна гэсэн. Тэгээ зарим тохиолдолд бүр зуугныхаа тагийг аваад гал өрдөөд маш их гал өрдөөд тэр галын дүлэнд хүүхдээг ингэж тэр хариул. Ерөөсө галын мэлхаа бурханд л одоо хүүхдээ даатгаж байна гэсэн. Би өмнөх одоо подкаст дээр ярьжсэн шүү дээ галын бурхны хүмүүсд мэлхаа бурхан гэдэг тийм. Тэгэхээр шожигнуулж асах галын мэлхаа бурхан чинь шожигнуулж асах гал байхгүй бол шоржигнуулж хийх хүүхэд чинь байхгүй гэдэг үг хэрэгтэй. Тэр торгууд өөрөө хажуудын дунд байдаг. Тэгэхээр тухайн одоо хүүхэд бүр ингээд өвчин зовлон ороогоод ах юм бол хүмүүс галаа тагтдаг. Тэр галын бурхан чинь өөрөө хүүхэд бурхан эмэгтэй хүний дүртэй аль эсвэл 3 настай эрэгтэй хүүхдийн дүртэй энэ гэж ярьдаг. Тэгэхээр тэр бүхтийг шэргэлж байгаа зам бол галтай хийж байгаа зам бол яалтч байхгүй яг уламжлалт эртний хэв шинжээ хадгалсан одоо тийм ширэг мөн. Тэгээд тэр уранхаачуудын дуусан дунд хийсэн тэр шир би бас хараад айжил байлаа л да гэр нүг их галан дээр бүхтийг шэргэлэхээр одоо бас яад юм болдог. Тэгэхээр тэрнээс чинь сэргэлээ толгом болгоо би энэ дээр хар даав энэ тэр хайчж байгаа байхгүй. За энд дэ нөгөө бор халтсан туулаа гэд бид нэр ярьдаг тий. Одоо хүүхдийг өч шороо авч гарахд одо бас нэг ширэгний зан үйл юм болов уу гэж би хараад байгаа. За энтэй холбоотой янз бүрийн тайлбар ер нь ямар судалгааны ажлууд байна. Ер нь миний анзарч байгаа бол за зуухны хөө өөр одоо бор алдсан туулаа болгоод гаргаж чинь. За эсвэл одоо чүтэнц зураа төрснөө дараа бол одоо ингээд хөлөөд гаргаж чинь. За тэгэхээр энэ зан үйл ер нь ямар учиртай? Ер нь ширэгтэй хамгаалах үргээх янз бүрийн зүйлтэй холбоотой. Албаттай сте асуусан дээр айгүйх баярлалаа. Хүүхдийн бор халдсан туулаа олгоно гэдэг бол хамгийн энгийн аргаар хүүхдийг хамгаалж байгаа хэлбэр. Тэгээд тэр бор халдсан туул бол яалтчгүй ширгэний бас нэг төрөл нь мөн тухайн хүүхдийг монголчууд юу гэдэг вэ гэхээр одоо 3 дахь мэлмэ нээлттэй гэж үздэг юм байна л да. Хоёр нүдний голд байж байгаа энд байж байгаа 3 дахь мэлмэ нээлттэй. Тэгээд янз бүрийн зүйл гарч айдаг гэж одоо тайлбарладаг. Итгэл үнэмшлээр эмзэг байх гэдэг юм тийм. Тэгээ одоо тэр ялангуяа сэвлэг үргээхээс өмнө шүү дээ. Сэвлэг үргээн гэдэг бол тухайн хүүхдийг одоо ингээи 3 дахь мэлмэнд хаагдцсан. Одоо дараагийн хүний амьдралд хүн болоод ороод ирлээ гэдэг ийм одоо нэг юм даваа байна. Тэрнээс өмнө хүүхдийн хүүхдүүдийн нүдний одоо 3 дахь мэлмэнд нээлттэй янз бүрийн зүйл хардаг, айдаг. Тийм учраас одоо орой өвдөж хүүхдийг гаргахгүй гэдэг. Ялангуяа гүйдэлтэй цагаар гаргахгүй гэж бүр ярьдаг. Тэгээ үнэн харанхуугаар орой яг бүрийн үеэр тэгээд яг тэр үед гарахаар болох юм бол заавал хөө төрхн гэдэг маань 3 дахь мэлмийг нь хаачж яах гэсэн үг байхгүй. Тэгээд тэр хөө чинь зарим домгуудад тэгж ярьдаг шүү дээ. Одоо тэр хөө орой өвдөж явж байгаа одоо чөтгөр шулам тийм муу зүгийн зүйлүүд духандаа юм улаан гал асцсан одоо явж байгаа одоо бурхны дүрээр харагддаг ч гэх юм уу. Зарим нь болохоор бор хар халдсан одоо хург болж харагддаг. Зарим нь бор халдсан туулаа болж харагддаг. Хааны халдсан албат болж харагддаг. Махан одоо махан туулаа болж харагддаг. Олон янзаар нэрлэн тэрэг. Ерөөсө гол агуулга нь бол тухайн хүүхдийн зүсийг бууруулж байгаа гуравдагч нүдийг нь одоо хааж байгаа тийм л зам уу. Тэгээ эрийг чинь заавал нөгөө хөө гэдэг бол өөрө гал واخхой. Хөө гэдэг бол өөрө гал. Үнс гэдэг бол бас гал. Тэгэхээр ерөөсө тэр хөөгөөр үнсээр хийж байгаа бүх зам үйлүүд бол галтай холбоотой зам уу гэж ойлгож байна.
Тэгээ нэг ийм домгууд байдаг. Бид нар бол яг бор халдсан толоо болгодог домгуудыг хүмүүс бас нэлээд гадарлаа шүү дээ. Тэгээ ямар нэгэн хөлбөрөөр бас яригдаад байх шиг байна. Тий, орой өдөш явж байгаад ингээд түрхээд гарсан чинь тэгээд тэр хүүхдэд одоо хар бор алдсан тулаа болж харагдсан, халдсан хорог болж харагдсан. Тэгээд тухайн хүүхдийг чөтгөр хорлолгүй өнгөрүүлсэн ч гэдэм юм а, тий. А гэтэл төрөөний ярьдаг яг өрөө хачуудын дунд нэг ийм домок торгуудын дунд нэг яригдчихсэн. Ховдын болгон сумын нэг өвлөө уламжлагч Пама гэд нэг хөвшөнтэй бид нар уулзсан. Тэгээд тэр хөвшин бид нарт яг энэ бор халдсан тулаа болгодог нэг домгийг ярьж өгөхдөө тэр торгуудад хүүхдийг одоо архит бас одоо хүүхдээ хамаг булчин шурмас чангараад ингээ хамаг биеийн чангараад өйлээд байхыг архитцсан байна гэт. Тэн дээр зан бол дом хийдэг хөхгүй. Тэгээ тэрийг ямар дом хийдэг вөхөр үнсэнд мөнгөн бугуйчийг үнсэнд дүрээд тэгээ хүүхдээ ингээ духан дээр хоёр хацар дээр нь эрүүн дээр нь гээд бугалга ингээ гараг ингээ битүү ингээ хөөдөж түрхдэг тийм зан бол гэдэг хүүс мөсн дээр. Тэгээд тэр архит зан үл хийж явахдаа юу жирсэн гэхээр хүүхдийг бор халдсан туулаа болгоно гэдэг бол ерөөсө доглон дарих болгож гин гэсэн үг. Хүүхэн залуу хоёр муудалцаад хүүхэн нь хүүхдээ аваад явахдаа доглон дарих болгоо гаргасан байна. Тэгээд чөтгөр шулам таарад нэг эмэгтэй доглон дарихт тэврээ явж ин лээ. Би яаж тэр доглон дарихыг хоргоож зүрхлэх хөлөө өстө боломгүй гэд өнгөрсөн гин лээ. Хэрвээ тэр хүн зөвхөн бор халдсан туулаа болгоог нь одоо архит хийж байгаатай адилхан битүү ингэж явсан бол доглон дарих биш үү? Яг дарих хийвж байгаа юм шиг заларж байгаа юм шиг харагдах байсан гэдэг. Тэгээ одоо тэр бурхны одоо номон дээр чин дарихуудын тэр ерөнхий зурмал одоо тэр занацрын бүтээсэн дарихуудын дүр өгдөг штэ ингээл энэ буулган дээрээ бугуувчтай те бүгжтэй ингээл хоёр хацар мацар эсэн шидийн зурагтай. Тэгээ яг тэр одоо бурхны дүр байгаа байхгүй. Тэгэхэр хүүхдийг бор халдсан туулаа олгож яаж архитны зан үйл хийж яаж гэдэг бол гал гээ хэрвээ гал юм байна гэж үзээд үнэхээр чөтгөрийн нүдэнд гал шиг харагддгийм байна гэвэл нэрэл яг ийм одоо бурхан явж байгаа юм шиг л харагдахаар байгаа. Аяйгүй сонирхолтой гой домог ярьж гисэн. Тэгээд хүүхдийн тэр бор халдсан туулаа олгоно гэдэг бол ингэж зөвхөн уйлхаас нь өмнө нь одоо ширэг хийхээс өмнө нь урьдчилан сэргийлж хийж байгаа ийм зан үйл. Нэрээ сая ярьж байгаад гинц санаанд орлоо. Нэр нь нутг нутгийн өрмөц ширэг гэхээс бидний цоглуулсан одоо цахим суургийнхны цоглуулсан энэ ширгийн зан үйлний судалгаанд явцсад хамгийн өрмөц нэг ширэг нь юус бусдаас ялгаатай нь амьнганчуудын дунд хийж байгаа ширэг байна. Тэр нь яадаг вэ гэхээр сүүгэр яг зөв сүүгэр зарим тохиолдолд бүр чандганы сүүгэр гэж байна. Чандганы сүүгэр. Чандганы сүүгэр. Амьнганчууд бол өөрснөө одоо ийм ойн анчин одоо тийм ойд амьдэрдэг тийм өксаата нүүдэлч өксааны одоо манж өксааны юм хүмүүс байхгүй. Тэгээ яг нөгөө бориодын дунд ороод нөгөө хамнган бориод гээд бориодын нэг овг юм шиг болсон болохоос бие даасан юм өксаата юм байсан. Тэгээд энэ хамнганчуудын дунд одоо бол тэр зам үл нь том мартагдцсан л да. Нилээ хөксчүүлийн амыг шалгаж аж болж авсан. Тэгээд тэр яадаг өгөхөр сүүгэр бүр сайн баах юм бол чандганы сүүгэр хэрвээ хүүхэд ороолгоод уйлаад үзэш өрөө цагаар тэгээд тах юм бол сүүг одоо хүүхдийн нүдний урдуур ингэж нүд цагаална гэж нүдийг цагаан хүүхдийн нүдний урд төр сүүг ингэж шившид тэгээ ширгийн үг хэлж хагаад хаалганы голоор ингэж урсгадаг. Тэгээ сүүг газар урсгана гэдэг бол маш хоройтой. Ер нь хүүхдийн ширгийн зан бол өөрөө бол ястаа маш хоройтой зүйлүүд багш гал руу ус хийж ийн гал руу давс хийж ийн тийм ээ. Чи гал усыг харшуулж болохгүй шүү дээ. Цээртэй шүү дээ. Бид нар ч гал руу ус хийвэл цээртэй, давс хийвэл цээртэй, малын нүд сохорно барин энтер гэдэг маш их зүйлүүд ярддаг те. Тэгэхээр мууг дарахын тулд муу зүйлийг л бид нэр хийж байгаа байхгүй. Муу муухаар муу хорийг хороор харыг хараар хорийг хороор дарж байгаа байхгүй. Хасхыг одоо нэмэх хасхаар нь дарж байгаа байхгүй. Тэг яг энэ зам бол тэр сүүгээр хийж байгаа ширгийн дунд байж. Маш сонирхолтой. Тэр тэгэд тэр чандганы сүүгээр бүр ялангуй явдар чинь жоохон штэ бид нар ингээл төмпөн дүүрэн сүүс аваад ингэхгүй юм чи тийм ээ. Жоохон чандганы сүү авалтай хөтөө гадаа өрөө хата тэрийг аваалаад болчдаг. Тэгээд чандганы сүүгээр хүүхдийг ширгэлсэн бол тэр хүүхэд ч дахиж одоо ширгэтэн одоо хүүхэд ширгэтэн гэж ярина. Уйлж айлгаад ах юм бол дахиж ширгэтэн гэж бол огт байхгүй гэдэг. Маш сонирхолтой. Тэгээ ер нь бол монголчуудын энэ одоо энэ соёлыг судлаад яваад ах юм бол бүүстэй сонин сонин маш их гарч ирнэ. Тэгээ маш эртний улбаага хатгалцсан зүйлүүд ч байна. Бас одоо орчин үеэр бас өөрчлөгдсөн. Одоо тэр жишээлбэл усаар ширэг хийхдээ бид нар чинь ус руу даавс ийгээл цучил гал хийгээл ингэдэг байсан бол одоо сүүл үед чинь ус руу хөдөн цурж хийгээл одоо ширэг болж штэ тийм ээ. Зуухгүй болоод ирэнгүүт плетгэн дээрээ бор даавс плетгэ асааж хатгалж аваад халааж аваад дээр нь давсаа хийгээл тогооны таг тавиал шатгинуулчихжээ штэ ерөөсө орчин үед. Тэгээ ич нь өөрөө ингээд бас их ховрон өөрчлөгдөж байгаа гэнийг хэлбэр мөн. Тэгээ чи хатгалагдаад байна гэдэг нь маш чухал. Тэрний бид нар чухал ямиг нь өөрснөө тээгээд яваад байна гэдэг нь маш чухал. Тэгэхээр энэ монголчуудын уламжлал ингээд судлаа яваад ахаар их
итгмээр бүүч юм шиг, гайхмаар юм шиг, заримдаа ингээд бас арайч үгүй ахаа гэж бодохоор тгсэн ирнэ бүр үнэхээр тийм байгаад идэг зүйлүүд маш их байдаг хэвгүй. Тэгээ энийг бас судлаа судлаад бас барагдахгүй. Өнөөдөр ч гэсэн хоёлаа ширгийг яриад байвал бас барагдахааргүй л их юм ярьж болохоор байна. За манай цахим сурвалж төрийн бас байгууллагын яг энэ дээр хийсэн контентууд бас байгаа. Та бүхэн бас доорх гарч байгаа линкээр холбогдоод за яг энэ тусгайлан хийсэн одоо энэ контент судалгааны ажлуудыг бас үзэх боломжтой. Ер нь манай цахим сурвалж төрийн бас байгууллага энэ хийж байгаа одоо Монгол үг соёлыг таниулах, хойч үйдэ хадгалах, өвлүүлэх. За хамгийн гол нь бид хэлээ таних хэрэгтэй байна. Таньжиж хадгалж үлдэн, таньжиж одоо хамгаалалт дээр таних юмчууд юу хамгаалах вэ? Тэгээд тэгэхээр энэ үйлс нь бас Free podcast-ын зүгээс амжилт хүсье. Туслахад бол бэлэн байгаа. За тэгээ та бүхэн бас доорх гарч байгаа линкүүдээр холбогдоод цахим сургын одоо яг энэ тал дээр хийсэн контентуудыг бас хүлээж авч үзвэл бас сонирхолтой зүйлсүүд нэлээ гарна. За бид хоёрын яриа бол ингээд яриад байвал дуусахгүй юм шиг байна. Надад ч бас ингээд асуултууд бол бас байгаад байна. Ингээд гарч ирээд байна ургаж. А тэгэхээр яалч вэ? Маргагүй юм чи нөө бидний амьдралтай л өдөр тутмын амьдралтай бараг холбоотой шахуу юм зүйлс учраас асуултууд бол гараараасаа гарч ин. Тэгэхээр үзэгчд та бүхэн бас комент хэсгээр асуултууд бичээд за энэ дээр бидний та бүхний асуултуудыг багцлаад бас мэдээж тэнд дээр судалгаа ажиллах үгт нь тийм үү. Ингээд дараагийнхаа дугаараа бас хөргий гэсэн юм саналтай байна. Тэгээ та бүхэн бас комент хэсгээр одоо магадгүй мэдхийг хүсэж байгаа тэр зүйлээ за бас ширэгтэй холбоотой өнөөдрийн сэдвүүдтэй холбоотой асуултууд байвал тэр асуултуудаа тодорхой бичээд явуулбал бид дараа дараагийнхаа дугаарт бас тэрийг хамруулад ингээд судалгаа хийгээд улмаар болоод гээд дугаар хийгээд гаргах боломжтой. Тэгээд бас өөрсөндөө тохиолдчихсан явдлуудаа бас бусдтай хуваалцуулах сонирхолтой тийм ээ. Өөрийнхөө хүүхдээ ширглээ гарсан дүрсээч байт юм уу? Өөрийн нутагт хийддэг юм өвөрмөц дом ширгүүдээ бас бусдтай хуваалцал. Одоо манай цахим сургагчны хувьд дан тийм юм хайж одоо судалж явдаг учраас бас бидэнтэй өөрсдийн сонирхолтой түүхээ хуваалцал бид нарт бас маш том хөрөнгө оруулалт, маш том юм одоо дэмжлэг олно гэж одоо хэлмээрээ. За ингээд их мөнд үүштэй анхаарал тавьсан явдал баярлалаа. Ингээд дараагийнхаа дугаараар өвшөө сонирхолтой сэдвэр уулзцгаая.